өдөгхэн цагийн хоньны нэхийн үлгий чи энэ хорвоод юу шүтдэг вэ гэж эзнээсээ одоо асуу. Тохон чинээхэн нялх үед минь толгойн дээр минь зүлттэй байсан эсгийгээр хачилсан үнэх чи эзнээсээ одоо асуу. Шүтлэгтэн биш гэлээч би шүтдэг ганцхан шүтэнтэй. Огтроггүй тэнгэрт би шүтдэггүй, одон гарагт би шүтдэггүй. Амгалан дашгам байгалийн сүрт үзэгдэлд би шүтдэггүй. Олны хил ам хараал ирүүлд би шүтдэггүй. Нүдэнж хувь тавиланг би шүтдэггүй. Нүгэллээ буян бурхан шүтгэрэгч би шүтдэггүй. Би эмэгтэй хүнийг шүтдэг. Би их хүнийг шүтдэг. Би ээжигийн шүтдэгэн. Би гагцгүй би гэдэг дотоод ертөнцийг минь биеийг минь хүчин чадлыг минь биштэд итгэх итгэлийг минь бүтээсэн аава тэр их урам хүнд амьд баримл, амьд зураг, амьд дууг бүтээж бурхан багшаас ч эд чадлаараа давсан буурал үстэй бяцхан нэмэгний өмнө өөрийн ирэхгүй сөхөрмөн. Он цаг хүмүүс хэрэг бүрхэг байхад онгон илгэндээ намайг тэрч үсгсэн ичим. Онгойж үлдсэн аавын норон дээр яруу найргийг бүүвэлж үсгсэн ичим. Учирсан бэрхийн өмнө сөхрөлгүй, улирсан онжилүүдийн хойноос уйлж өнжилгүй. Хэлхийн сувдман үлэмсэн бүүвэн дуу болгож хинтийн нутгийн оржгон талбанд айлын ганц баган болж явахдаа энэ хүн арайч ийм нэмгэн байгаагүй. Өнөө харах нэ намрын навч шиг өчүүхэн шар эмгэн. Намрын навч шиг өчүүхэн шар эмгэн. Намрын навч шиг биш хаврын цэцэг шиг найган дэлгэрч явсан. Найган дэлгэрч явсан хаврын цэцгийг хаврын цэцэг байхад 81 сүлжээ хархан гэзгэн одоогийн бүсгүй булчин шиг байхад насан залуу шүдэн бүрэн ухаан нь саруулхан байхад нар шиг залуус сар шиг гэрэлтэн эрвээх шиг эргэж хоргож байхад алтан дэлхийн бүсгүй хүний адаргаатайхан хувь заяа ард гаралтай хүнээр арай хатуу тоглосон байна. Галцуу шиг залуу насны ган төмөр шиг бие цогцос ганган үзэмж онхон хайрыг гар таталгүй хайрлсан мөртлөө хамттан ус хаг толгойг нь цагаан болтлон хайрын сэтгэлээр үр дүнчрөх хатуу тавилан заяасан байна. Стенхас аригчин шиг элдв дотноос панцчин шиг элдвтэй энэ хорвоо миний ижигийн элэг зүрх рүү цөмөшгөлж эвийг нь булааж гэрийг нь хослоод инхрийн үрсийг нь тэрүүлээд эрен талын хөдөөгийн нэгэн үлжөөнд эргэж харалгүй орхисон байна. Цагаан бүрэл үрдэн хормоос үнтэрж цай алт шиг талх мөнгө шиг байж цатглан бацчад эзэн хаашиг байж угууч хүчнийхэн оронд будааг шангаар биш ирэхээр нь тол төхөж байж эмэг даруулгынхын оронд ирээн давууг уртаар нь биш утсаар нь хэмжих шахаж байж гэвч Монгол хүний сайхан сэтгэлийг тэр дан цус шингаар нь хутгаж амжаагүй маа. Тэвчээ ихийн итгэл хоёрыг тэр жилүүд шуугант зээл дээр худалдаж амжаагүй. Ирчүүдийн худал үнэн өгөнд итгэж эрдэн мэт залуунасаа худалдаа нүгүй ичим хуруугаан цорч нуруугаан бүгдийг ажил хийж эргэх дөрвөн үлрэлд орон гэрээ ганцаараа тэжээсэн. Хүүтэн хан хөшин хотны дэргэлж хоногдоход хүүхдүүдээ айлхгүй юм шүү гэсэндээ өөрөө айгаагүй дөрөв
тэсгэд бэрх салхи шуурхнаар үр хүүхдэн харамлаж тэнгэр нэргэн ширүүн мөндөрнөөр харамлан халахж тэмээгээр орон газар очиж чихэр авчирч тэр жилүүдэд биднийг юугаарч дутаалгүй хүн болгосон. Бид инээж баясаж элэг төмсгөөсөн. Биднээс нуугдаж харин хаяа ичийн өөлж биднийг хүн болгосон. Ичийн зовлон мэдгүй бид байн аавыгаа нэхэж элэг зүрхнийхэн шарахыг урж хөндөж хүн бацгаасан. Гэвч амьдралд өвдөг сөхрөлгүй гэрийнхээ ганц алтан магнуулж гэргийн хүнд заяасан хүнд ачаар гүрч гэрэлтэй хөшөө мэтэ бат зогсож чадсан юм аа. Ичи одоо байжтэй олон хүүхдээ амархан баярладаг амархан гомддог болж үхлэхээр л уруудуулаад хадуурдаг болж үнс бүжгнүүлж зуухны өмнө хөөргдөг болж үүлэн сүудрэл дайрахад даатдаг болчихж үдийн цай холдохыг даатгүй болчихж ийч хүн байгаагүй шүү дээ гэж ичигийн тухай хүн бүхэн яв. Ийм хүн байгаагүй үнэ. Ийм болгосон хүн нь бий. Гэвч чи намайг ийм болгосон шүү гэж гимлэж зэмлэж нэг ч удаан хэлээн нүгэ. Тэнгэр шиг уужим төвчээртэйдэн тэнгис шиг гүн нинжин сэтгэлтэйдэн эгэлийн эгэл энэ хүнийг би шүтдэг. Ихрийн сэтгэлд боломж надад миний ичи шиг байгаач билүү. Их хүн олонч намайг миний ичи шиг хайрлаач билүү. Энэ биевдэж тэнгэр тулам хэрэгдэгдэвч их багаих шиг минь өөрчлөнхан байдаг. Эвдэрч хүний нүдний булай улсаж эвдээ эрдэн мэт өрмөн гэж инхрийлэнхэн байдаг. Энэ миний шүтэн өсхөөс өдий болтол өвдөг сөхрөөгүй өнөө мөнх миний ганц шүтэн. Өнөөдөр намрын навч шиг болсон өчүүхэн шараа эмгэн ичийн миний шүтэн. Өөр би юг шүтхэн бэ?